Тэгээ би өөрийнхөө чадах чинээгээр ишин ханд хандгаа болгоно. Тэнцэн таатай амигийнхаа одоо айлбар сургалтыг орчуулахыг оролдоно. За та бүхэндээ өнөөдөр ахиад энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээ одоо миний энэ ярих сургалтын нэр бол дэслэх хийх талаар юм аа. Дэслэх. Энэ яг юм аа. За дэслэх бол 2 амьддаг. Энд бол шинжлэх дэслэх, за оролцох дэслэх. Одоо шинэ дүнний зэйн аа зөв шинэ юу гэж байна? Шинэ буюу самаад бэлсгэл гэж ярьдаг амралтын оршихуй гэж бас хэлдэг. Энэ бэлсгэлийг за түрүүний 2 бэлсгэлийн төрлийн одоо талбиулсан бэлсгэх жогн гэсэн одоо энэ нэрийгээр ярьтаа. За тийм ингэж бэлсгэхдээ бие одоо бэлтэх ёстой. Бие бэлтэхдээ одоо бэлсгэлийн бэлтгэл хэрэгтэй. Биеийн байдлыг одоо зөв тайлбар. Энэ 7 төрлийн одоо урдчлал ерөнхий дараалт байдаг. За энэ 7 төрлийн одоо биеийн бэлтгэлд юу байх вэ гэхээр доод хэсгээс очир зарлагаар суух хэрэгтэй. Тэгээд 2 гараа нийлүүлээд бүхэн багшийн одоо медитейшн бүтээрийн биеийн байдлаа бүсний доод хэсэгт. За тэгээд нуруу хамгийн гол зүйл бол нуруу тэгш юмээс өгтөхгүй. Мөр дээшгээ нүдээ болохоор хамрын үзүүрт. Тэгэхээр энэ хамрын үзүүртээ заавал хүчээр ингэж энэ бидний жижиг хамртай байх гэхгүй бол зөвхөн энэ чигтээ энэ хавлгаа ингэж байх бас болно. Тэгээд хилээ тагнаандаа өгөх гэдэг. Энэ одоо дайс юм бол ба нүд мана цаа тоос цаа тоона нэ лун дон ба лун тоона син дон зөөс мэшиг болс цаа нүд гом яни чин нүд бэ дон го явж дээг болс. За бие ингээд тэгш бэлдээд одоо сайхан тэгш оршоох юм бол за сэтгэл бас их сэтгэлд одоо их тайван чөлөөтэй бясахад бол их атайхан байдаг. Мөн сэтгэлээс сэтгэлээ ингээд тайван бочих юм бол хүний биеийн суудлаас гээд дотоод эрхтэн бүгдд нь ингээд зөв суудлаас нь шиг нөлөөлдөг. Тэгэхээр дэлхийд энэ шинэ бэлгэлээ яа нэг магаан зүгт дүн дэв хачин нэ яа тав хачин нэ тууд дуун нэ гоцоо бүрийн нэ та юурээс. За тэгээд бэлсгэлийн одоо суурь хамгийн түрүүнд юу хэрэгтэй вэ гэхээр бид нар амьсгал авах гарахтай л хамгийн их чухалчдаг амьсгал авах дээр. Тэгэхээр маран зөв уу дуун нэ чирвийн нэ шопотан по энэ чирвийн нэ супог чирвийн дараа энэ кэнжид өрөд пентогрэ энэ чие дэбөрөө чиёрэ маран зөв самбад нэнтэ дэбөрэ нам логи эшүни ёо маре тэлэ ямаз самбад ло бэжи чирвийн нэ энэ кэнэ кэнэ сим юан дэнэ чүсэн дэ чүкү бараа очэ энэ яна нэ хаж гом бэлинэ энэ япоё ёо. За тэгэд энэ амьсгалын дасгал энэ дэслэлийг ингэ өглөө болгон хийх юм бол тэр өдөртөө та бүхдийн одоо эрүүл мэнд би сэтгэлд бол маш сайхнаар нөлөөлнө. Үүний зэрэгцээ бол өдөр болгон ингээд энэ дасгалыг хийгээд хамбал явандаач гэсэн одоо тэр хийм бясалгал амьсгал
зөв хуваарлаад ингээд авчих юм бол Тэнгэр Бурхан ядан сахуусаа ингээд үүсгэж бодоод ингэж бэслэх юм бол бэслэх илүү үр дүнтэй байна. Маш их өвчин эмгэг тусдаг. Тэгэхээр тэр хийгээ зөвгүйлгэж амьсгалын дасгалаа маш сайн зөв хийх ёстой. Жишээлбэл хий буруутчих юм бол зүрх өвчтэй болдог. Уур уцаартаа наазахын бидэр мэдэн штэ хийтэй өгөн шүү гэж ярьдаг. Тэгэхээр энэ хийгээ бас ингээд сайхан бясгалын аргаар зөв зохицуулаад амьсгалын дасгал болгоод ингээд өдөр тутам явах юм бол их өвчин эмгэг тусахгүй. За мөн дээрэс нь суц хатуурсан байна, судас бүлдэрсэн байна, судасны төрлийн бүх өвчнийг бас ангаах хэрэгтэй юм аа гэж хэлсэн бол. Намаа сандар симбочны симбомоч юу гэж ямар ч санаа даахан дагуунд юм дум дум гэдэг санаатай юм аа яа энэ үед яваас. За бид нар өдөр тутмын сэтгэл санааны зовнил, бухимдал, уур уцаар одоо үед стресс гэж хэлдэг болсон энэ бүхнийг одоо арилгах юм бол хийн дасгал. За мөн энэ амьсгалын дасгал, энэ бясгалын мөрийг ингээд сайхан хийгээд байх юм бол сэтгэл санаач гэсэн тайван болох үг суур болох юм шүү. Нин назами пин тусна нараа энэ мэт чүнжүү мана нин мана зүс чүн буюу энэ мөрөг бүрүүдэ дэчэнэ бэ араа лай сэта пьянсу дэг ин ямэн тун нэ гэдэг дэ шүү буюус. Учир нь гэвэл бэ багта маш их зүрхний өвчтэй байсан. Тэгээд энэ ном үзээ дээрээс нь энэ бясалгал бүтээлийг хийгээд зүрхний өвчин бол дарагдсан. За бүгдээрээ тэгээд өнөөдөр нацтай хамт бясалгал хийхийг хүсч байна. Бүгдээрээ хамтдаа бясалгал хийгээрэй. Тэгээд өнөөдөр цаг бага байгаа учраас энэ бүгдийг дэлгэрэнгүй тайлбарлаж хийж чадахгүй юм аа. За одоо бид нар бүгдээрээ санал дээр суусан учраас дээшгээ хөдөлгөөлөөд ингээд очир цайлгаагаар суух боломжгүй юм аа. Тийм учраас хамгийн гол зүйл бол нуруугаа бүтээхгүй тэгш хин шууд ээ мөрөө яг түрүүний хэлснээр чөлөөтэй талбуу ингэж суугаарай. Өртөр чигээр сүлгөр бүлүүлдэг юм. Өөр зүйл болгох юм. Тийм учраас биднийхээ үзүүрийг аль болох доошоо чиглүүлж үзүүрээ. Та манзуур нөгөө юм манай яах вэ гэж асуусан. Нөгөө юм манай багц зүгүүдийг хүс ягаан. За тэгээд одоо бид нар 9 хийн дасгал хийн 3 9 гэж хэлдэг те. Тэгэхээр энэ 3 төрлийн хийн дасгалыг одоо эрэмт дараагаар нь хийн. Тэгэхээр эхлээд баруун хамраараа 3 удаа амсгаа аваад зүүн хамраараа гаргана. Тэгэхээр энэ нэг хуруу гараад зүүн хуруугаа дарах юм шиг. Дээрээгаа тийм шүү. Өөрөө зүгэд ээ чи өөрөө зүгэд ээ чи яагаад ялтуулаа чинчүү үсэн гэж замаа юм шиг өөрөөс. Энэ цаг ятан хуруу эрхий хуруу хоёроор ингэж дарч хийдэг. Энэ хоёр ямар өчтэй тэгэхээр энэ хүний биеийн хэсгийн одоо бодисдгийг үүсгэх ийм одоо юм. Энэ одоо нэг зэрэг дээр нэг юм шиг өөрөөс суудсан байна.
За мөн зүрхний судас юм байх юм. Намайг юмаа тийгээ дээ. Нөгөө яваад мгаажээ. Нөгөө юмаа нэ яа уяа тний аас. За ядан руугаараа баруун хамрынхаа зүрийг дараад зүүн хамраараа амьсгаа авах юм шүү дээ. Лун сөөва бидэн зүгтэн атэмлэ лавшин яваад. Лун сөөва чээ. Лун дэ бид жамбуу чээ самуудаан бигэн сэмэ шидэг дээрээс. Лун жамбуу чээ бай лун дэ бэ тангшин сэвэ чээ мацуу дээ. Tawa ta nima tiba gane shaa yin tuku bese tinda tiya tindu yu tiba pe jambu. Ani tiba ngu gom kase nada tizi lung shuk chumbu tiya jiyo res. Shuk chumbu di tenbi yina di zi lung shi paa yu meda wji ngara tsona di yu res. Di chedi zan lung jambu huibu tiba ngu yina sima shidi tiya da jambu tigi pe sima shidi tiya ngu res. An zhulu tigi pe sima shidi zhulu yu res. Za tiga amsara hafta yan zinza kuchite suak chumbu. Тэгээ огцон ингэж амьсгаа авч болохгүй. Тэгэхээр энэ амьсгаа ямар байдалд авах вэ гэхлээр ядан руугаа энэ тавьчаад талбай удаан ингэж авна. Гэхдээ яг амьсгаа автаа яг юу гэж бодох вэ гэхлээр энэ ойр орчныхаа тунгалаг, агаар мандал энэ бүх одоо эрүүл сайхан орчинтой бол тэр бүхнийхээ одоо гэрлийн мөн чанар ингээд нэг биеийг орж байна гэж. Тэгэхээр энэ бурхан ясахад бол бурхны орон ясахад илүү үр дүнтэй байдığım шиг хамгийн гол нөгөө сэтгэл талаас сайн учраас шинэ боيو одоо самадад туршлага илүү одоо сэтгэл хүчтэй тусдаг. Тэр мөн маатаж сана юм уу нахгүй сүсүг нэ нацад чисэн нэ чагтан мусын тэр мөн л юу нэ тийм нэ нацад тийе цама бид одоо маш сорил тэндээ тоон апд тийе маа тунга насын маа тэндээс маа дуусан самс. За тэгээд тунгалаг агаарыг өөртөө аваад амьсгаа гаргана шүү дээ. Тэгэхээр энэ амьсгаа зүүн хамраар сурч аваад баруун хамраараа яг гаргах үед юу гэж бодох вэ гэхэлээ бие нь одоо бохирдл юу байна? Одоо бид нар агаар мандал бохир үз тэрийг харахад хэцүү харагддаг тийм. Тэгэхээр энэ биеийн одоо бүхий одоо агаар мандал бохир үсэг бүгдээрээ ингээд амьсгаа гарч байна гэж бодох хэрэгтэй гэж. 我在这边农农村的三亩当地有的，可是冬天一冬的三亩当地有的，但是我们这冬天哪里没不切菜，但这两三亩当地呢，有的都是农村。这三亩当地的农村天气早上，星期天就冬天什么水母活动，花旦就讲水母的季节，我到去看菜时候，对星期天就怕我那边的三亩当地有的，那个农村的农村人不过，那个就是家乡的多。咱这一生一年的时候，还有一次的时候，白吃的。 Энэ юу гэхээр төвдөр дунлын буюу өгөх авах гэсэн үг. Тэгэхээр энэ хамаг амтныг удаа бүхний орны байгууллаа тэрдээ хамаг амтны хүрээлүүлээд хамаг амтны зовлон өөрийнх нь зүрхэн аваад тэг өөрийнх нь ас чаргал сайн сайхан бүх зүйлийг амсгаа гаргахтаа ингээд өгдөг хамаг амтны одоо тус сэтгэлээр ингэж бэлсгдэг. А нөгөөтэйгүүр бид нар өнөөдөр хийн дасгал болж яах вэ гэхээр Эрүүл мэнд одоо өөрийнхөө одоо нүгэл хилэнс юу байна? Энэ биенийхээ одоо хураасан нүгэл хилэнс бохирдол юм юу байна? Тийм одоо өвчин зовлон гэхэд чинь энэ бүгдийг гаргаад гаднаас сайн сайхан юм дуудаж ирэх. Ийм хоёр янз байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар эрүүл мэнд талаас нь үс бясалгая гэж эсэл хийх юм байна. Нуур бүрүүс чинь юманы яасан тань яваа намаасан таа Yamane yasunti yamane masunta nabu nyingane yate mate sunche na tuche na kutsi gores. Za tige parun hamra yatun horoa tara zun hamra da yuhito horun uta anisha aon. Tige parun nara karun. Za mun nugut sasa zun ta hamra yi tara parun nasa awa zun hamra da tara. Angit horun uta. Za tige дараагийнх нь 3 удаа нүгсээр 2 хамраараа амсгаа аваад буцаад ингээ 3 удаа амсгаа. Ийм юмсэн юм зүйл юм аа. Та надад юм дээр син дээр банаа син дээр чиш оос син дээр юм дээр байгаа юм ба. Ийм дээр син дээр энэ бүгд энэ дээр зүгээр. Лум яа тун яа тэн дээр юм дээр син дээр юм даа яа. Юусан дээр син дээр юм дээр юм дээр чиш оос. За тэгээд сэтгэл болон энэ амьсгалыг ерөөсөө салгаж болохгүй мөн чанар нэг гэж бодох хэрэгтэй. Амьсгал хаана явж байгаа нь тэр
тэнд бол сэтгэл байх юм. Тэгэхээр энэ хоёрыг ялгалгүйгээр одоо амьсгал дээр сэтгэл оюунаа яг сайн тогтоох хэрэгтэй. Оо, энэ нааш аа. За, бүгд тэрэ харж байгаа дуурайгаарай. Ой, энэ нэг юм байна надад нэг цааш хийх юм аа. Яг энэ бүгний талаар хэлж байгаа юм. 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 Гэж гараа суулдаж тайван юм шиг ингэж гомдоо байсан. За, хамраар амсгаарай. Суд байдаг. За, нарын, сарын, за, төв суд гэж
ингэж буруу амьдардаг буруу янзын үс үзсэн юм. Но там вот когда загосы это ребята, тоже говорят, загосы это ребята, они не паюся. И надо за сумды зоочезе. Ну вот он сам даже, я вот не знаю. За суцны толгойн хэсгийг бол бид нар одоо тайлбарлахад ойлгохгүй байна. Тэгэхээр энэ гурван суц сала биеийн хэсэгт хаана байдгийг энийг одоо 9 хиймийн тасалбар одоо яаж энэ суцсан хий бясгалыг хийдэг энэ талаар бол гурван суцсаа сайн мэдэх хэрэгтэй. 한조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 한
оршууд байдаг. Дээс үүдээ я ромади ие дээ я тагаэс жуудээ дэндээс дээ дэндээс дээ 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 жаа юмарс үүдээ маду дэндээс чээ бээд жаа мэвэрам чээ юрам анад мэг дана жаа юмар ромж нэ бээд хэнчу бээ юмарс. За бидар ол эмэлхийн хэлгээр ол артерийн венис үүс гэж ердэг тээ. Тэгэхээр энэ бол шашны судлаа бас өөр хэлдэг. Тэгэхээр энэ наран судал, саран судал гэж одоо төгс судлын судалтайгаа нийлэхгүй жоохон зайтай байх хэрэгтэй. Яг энэ хэсэгтээ бол одоо яг аль судлын би бас нэрийг мэдэхгүй нэг за наран судал гэд авч үзэхэд энэ болохоор одоо давар судлыг л хийж байгаа маа. Нэ ямаа дээ юм яриас. За саран судал болохоор зүүн хэсэгтэй байна. Тэгэхээр за тийм дүүс дээр зан та хөдөлдөд байгаа за зэрэг кодаа хөдөлд хэрэгс яваас наа. Тамийн тэнэ хөдөлдөө тэнэ ятэмэг хөдөлдөө яа за ромаар яа за дээс. Дээ намуу ромата ямны дээ умаг за энэ гурван судас маань одоо яаж холбогддог вэ гэхээр за төвс судалтайгаа одоо энэ хүсний яг жоохон доод хэсэгт наран саран судал маань яг ингэж нэрлэдэг байх. За тэгээд энэ хэсэгтээ яаж нэрлэдэг гэхээр энэ төвс судас маань яг ингэж ирдэг бол наран саран судал ингэж хэлсаар яг энэ тэг ингэж цохон дээр ирдэг юм байна. Тэг ромат тэнд за ромат за прожект дээр санга прожект цаан дэге бод дээр шаардаг. Монд прожект прожектний төг болов. Монд про мажид дижитал оо ромат дээр цавна за омад дээр хата дээр хийсэн. За омад дээр хата нийшээ дуу. За тэгээ бүхний одоо лагсан зарлиг таалагдчих жоо махны орчин үед байдаг ш тэрний бас по юулилт гэж бас байдаг номны одоо гол нэрэлэл гэдэг. Тэгэхээр энэ зүүн талынхан судас маань яг энэ орой дээр ирж орой муу цагш бид нар одоо юулилт по гэж ярьдаг. Бидний одоо сүнсийн юулилт бол энэ оройгоор гардаг гэж ярьдаг ш тэ. Тэгэхээр энэ хэсэг байдаг юм байна. За тэгээд төв судасны энэ дээр байдаг. Тэгээд наран саран судалт нь болохоор яг төрөний миний хэлтгчдэн яг энэ дээр цохон хэсэгтэй байралтай. Тэгэхээр энэ бид нар бол бурхныг ингээд бясалдаг шүү дээ. Орой л ирээ бясалдаг. За тэгээд урд өмнө хогтур үед яг энэ харалтаа бясалдаг. Хоолойдоо бясалдаг гэдэг чинь бүгд энэ үедээ холбоотой байх юм аа. Тэгэхээр за бол танаа мжид анун гомч дээр энэ цаг дээр яамаа гөрнө. За тэг тямны төс үмаа гөрнө романы яа нүг баяа. Яа романы яа За тэгээд энэ гурван судал маань ингэж нээж холбогдож байгаа учраас одоо бид нар дөнгөс сая ингэж амьсгаа авч гарахад бол шууд наран саран судлаа гэдэг дамжигдаад буцаад одоо төв судал руугаа дамжигдаад энэ орой дээр ирэх юм шиг тийм. Тэгэхээр одоо яг нөгөө нэг бидний гол бясалгын судсууд маань хоолтой хэрхэн уялддаг амьсгаа авах хэрхэн чухал байдаг гэдгийг л одоо ингэж хэлэх гээд байгаа юм байна. За тэгээ сам дан дан цанга цаа ромаа дан чинь уумаа дэндээ сам дан дан гаа амын шидэ дан дан
가을로 야마시성 교육을 상담하는구나 야보여레스 먼저 탑시기 이제 충분히레스 자 다른 이유에서도 엔 바른 좀 수업이고 아르빌릭 그치 일단 그래서 엔 엔 수업이만 봐 온국 것이 봤어요 그 사람들 일단 야간 그때 부득 야간 그때 그래서 부득 야간 온국도 임시대 수업이 하는 수업이 온국 Ni nga zo ge ta ten de si tsa na na si tu si tsam na tan ta sa la mung ge tong na de si tsam na tan yin na ane tsam da ge ya ta nga zo tsam na tsam mang bu si na do ane ji ti tsum ge tsa na zo tsam na tsam tsam do na zo si ra do de ne si ra ping ge res zo wa zo ge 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 so si han da mung ge to to ge ge shi ge si tsa zo ge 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 ta to si tsa ya han bo ya wan ta so si ni uf chun so ti uf chun bi do to эмгэг өвчнүүд арилдаг ийм одоо тусэрдэлтэй юм аа. Ани гараа зүйл донгол яаж юм бэ гэж хэлээд чи юу болов нима маяа лэшрэ тэвэлэр энэ шиг самтаан дээр юм бол. Ти нима юм уу юм шиг самтаан дээр надад сэр данжаа бапа данс юм уу тий дан тэрво бишэн шэ тэрво тэнэ дүндэн юм зам сууд энэ дотоод эргэтэн төдийгүй одоо хүн эрүүл мэд я одоо хүний эрүүл мэнд ямар байна хүний нүүр царай төрхөнд гэж харагддаг тийм тэгэхээр энэ одоо бясалгалыг одоо зөв хийгээ амьсгалын тасалбаа хийгээд авах юм бол нүүр ч гэсэн толигоод гялцж гялтханаад байх жишээ тийм тийм орон зоо шүүхээ тапаарс чи түв юм аа амаан бодод юм аа цаагүй нэ дээ цэнжилсэн юм аа донгоны гоп юм аа симбанэ баг зүгээр тантаана тангаагаараа хэрэг үнэн нь одоо шинэмүүдэд дөрөвгүй яа ба чи хэрэг дээр нэг шинэмүүд дөрөвгүй үзэнгээ энэ шинэ дөрөв яг үүсэх хүсэл юм байна. За тэгээд ингэж бясалгах нь бол энэ дээр санагдаж байна. Одоо нэг юм уу нэг юм уу нэг юм уу хандаж байгаа юм шинэмүүд дөрөв. За ингэж бясалгахны дээр нь за гарны ёсны өөр юу бясалгах нь байна. Аа тэнгэр бурхан одоо өөр шүтээний бясалгасан ч болно. За бодис сэтгэлийн төрөлхийн тухайд ингэж бясалгасан ч болно. За тэгээ энэ бүгд бол самадигийн одоо бэлтгэл юм аа гэж. Миний шинээр төрөлхийн жүс хаагдвал юу болсон ч аа сэтгэлийн төлөө нүн гэнэ гэж байгаа. Тэндээс төрийн төрөлхийн сүсэн сүмбэр нэр үүсэж байна. Монго шинээр гомбын шинээр гомбын яа тийхгүй тооч юм. За тийм учраас самади даян бясалгыг одоо энэ урд хөтөлбөр болж байгаа учраас яванда одоо ондоо одоо бясалгаж болоход энэ бүгдийг маш сайн бэлтгэсэн байх ёстой юм байна. Энд үлээжиг байна. Яг нь араас таа супорт ба чижин дүр маа маш их маасан юм яруу. Чижин дүр маа таа манай чанаа юм яруу. Энэ хатэ дэлээ чи маа нэ сүсүл дүр яа. Хан дөнасээ та. Энэ яа дөнасээ та нэ сүсүл яа лүйт нэ маа тэдэс на санагаан дэ бомбо яа. Сэдэш юу тэр юм. Тэгээд энэ Монгол эмчтэйчүүд өсгөөчүүд юм яа сонсоод байхад бүгдээрээ дарихийн тарин их хүнштэй бай. Бүхэн багшийн тарин их хүнштэй бай. Маань их хураад юм бай. Тэгэхээр энэ тарин уншихтаа бас хажуугаар бясалгал хийгээд ингээс бясалгал хийхдээ дарихаа одоо хамтдаа бясалгаад дарихаа одоо байгаагаар нь одоо яг хаан одоо байрлуулахгүй тий орой дээр юм өмнөх хоттургүй тарин сэтгэлтэй байх зүрхэндээ байна. Гэхдээ дараалалаар ингээд сайн бясалгаад бясалгын дарааллыг ингээд авчих юм бол бясалгал бол сайн бясалгаж болох юм шиг үү. Миний дэлэж контакт жижиг юм яг гомдэрсэн тоогтоо би зүяа ямар хүлээн чимээ тайм байхны гомжи юм аас. Тэгээд дарихийн бясалгатаа зүгээр нэг юм одоо бурхны хөрөг дүр авчирчаад нэг чулуу авчирад ингээд уур тавьсан юм шиг одоо бясалгаж болох юм ерөөсөө хөдөлтгүй юм шиг. Тэгж бясалгаж бодохгүй. За зөв юм уу? За мэдээг заас дээр бид төсөөлөж байгаа юм бол түнгөө нэг юм бол өнөөс юм шиг яваа гэсэн. Бид тэнд заа яваа. За ингээд докторгүй солон татгад маш гоё өнгөлөг 7 өнгө цацрсан байдлаар харагддаг. Бид нар бол солонгийн 7 өнгө дуртай штэ. Яг түүнтэй адилхан бурхан нь бол гэрлийн мөн чанартай байдаг. Бурхны барьлачаад гэрлийн мөн чанар цацрсан байдлаар гэж яслах хэрэгтэй. Өнөөдөр та жинхэнэ дөрмөг шүтэнэ яа чизэта хурандгийн гусун төг үндэнтэй мандуулая. Гүг намбэ тонэ ман амур чигээр та чигэнийг амур чана төзөлё ма. Нэшгэ шинэнэ энэ ро төрө чэнэ энэ шүтэнэ жинэ нэнжин цаас яга гэдэг бодсон юм лээс. За тэгээ тархи бисхтаа зөвөрний тархи бисхтаа
судал одоо өөр хин сэнтийн хаан дээр барьж татсан бүгд цэсгэн дээр сууж байдаг тийм. Тэгэхээр энэ одоо цэцэр нар сар ямар учиртай юм бэ гэдгийг бас сайн мэдэхтэй хэрэгтэй. Тэгээд дээрээс нь дарих юм баслахтаа за дарих зүгээр ингээд баслахтаа болцлоо гэж бас бодож болохгүй. Дарихын одоо агшин залуу таалал эрдэн дарих маань одоо ямар учиртай вэ? Тэр учир шалтгааных нь одоо бүх зүйлийг мэдчихэж сайн бодож баслах хэрэгтэй. Сүүлийн маранд төвөрийн юу вэ? Жизнийн тухай Дөрмангийн шүтэн дэ бэма харачэн юмгүй юу вэ? Нимар харачэн юмгүй вэ? Дава харачэн юмгүй вэ? Чэрнэдэ? Бэма диги минжун сунгорэс. Алаа гүчүүл чүгэ тампу бодэн нэ минжун юм харачэн юмгүй юу вэ? За тэгээд сая дарихийн одоо юун дээр суудлыг нь ярьсан те тэгэхээр энэ лямха цэцгэн дээр суудсан цэцгэн дээр тэр лямха бол юу бэлгэсэн бэ гэхээр энэ хорвоогоос уйсах сэтгэл буюу орчлон хорвоогийн зовлонгоос гэтлэх тийм одоо бэлгэдлийг одоо бэлгэцээ уцаа төр өдраагаараа даваадгийг гүнзгий чанзуулсан юм болоос. За сар нь болохоор янгуух үгүй чанзуулсан янгуух бодис сэтгэлийг бэлгэцсэн. Тэгвэл нима ёо энэ нэг дээр ёо ярил ёо ярил та мангуучид яа тий чабатис ярил. За мөн явхан дээр сар нар бас байдаг байхгүй гэж бас хоёр янз байдаг. Нэг дээр юм нэ тодорч чанзуулсан юм болоос. За хэрвээ нар суудалтай байхan бол за үнэмлэхий бодис сэтгэлийг бэлгэцсэн. Тэгэ динэ мада кусу динэ ма самон лодод чиг дөмө хран кусун тэгэ гэндэнди мандуула динэ чиг намба нэ мандуула мол тэгэ ёрэс тэ динэ шун тэнда тэ гоя дэ маран чиг нэ тэндэ чиг гүндэ зага ди ди цунгу ди тэндэ чиг цунгу юсун чиг мол тэгэ бэ чиг цунгу зэм чиг гүндэ нэ маран чиг сын чиг бэр та чиг тэгэ чиг нэ чиг чиг ба сда ёрэс ди мэтчлэн одо дархи хан ойр орчин дархи нэ өөрийг нь одо бэлэгдлийн юм чанар дархтаа өөрөө сайн танилцаад ингээд бэлсэх юм бол тэр бол одоо дарихаас одоо лагшин зэргийн таалын эрдэм төдийгүй адисдаж жанлаа бол бидний өөрийн биед маш ихээр оршноо. Тэ цам дээгөөрэ яа тийм шүүгүү яа тийм хэсэг жижиг яарэ энэ цам дээгөөд шүнэ төсөөсөн нь дуу тэр рапороо шүүг энэ тамбуудаа нэг зам дуу та хамдэ чинь цам дээг нь нэ ти та сэсэн нь яарэ тийм цам наа ти мөрөд шидэгээ өрөөс цаа бүм хийгээ бүм мэндэ бүм анэ чамд бүмс чи шидэгээ өрөөс дигээ гээ цаана жиг анэ чинэ цам дэ нэг юм ёрэс та дээ за үүний дараагаас та бүгд мөн бясалгал бүтээл нямб гэж ядсан штэ. Тэгээ энэ бүтээл нямбанд суух юм суугаас өмнө бас бэлтгэл ажил хэрэгтэй. Сайн ингээд бясалгалаа хийсэн бол үүний дараа төгтөр ондоо тийчин шиг боيو дөрвөн янзын одоо хөтөлбөр бэлтгэл хийх хэрэгтэй. Үүнд юу юу багтах вэ гэхэлэр мөргөл за май мэдснээ унших за за мандал өргөх за игжа буюу базарсад за тэгэл аврал итгэлээ ингэж унших хэрэгтэй бай. Тэгээ мацуу тантаа гарна. Мацуу цам дээр зангаа маа тэндээ хавч үзэн дээр багд дээр цам тангуудаа яг дүү замгаар үгээ нэгээ уучлаа маснас чидан юм жишээс дээрс дүүсэн. Нэ тэндээ тэний чи да магийн нэг чи дүүс. За тэгээ би бол олон жилийн турш бясалгал нямбад суулсан. Тэгээд анхныхаа бясалгал нямбаны хөдөлмөрийг одоо 9 дуусар богд гээ багшаас анх сонсчихсан юм аа. Одоо яаж нямбад суух талаар би мэдтгүй байсан учраас багшаас анх сонсож ингээд нэм бүтээл суулсан. Тэгээд аа хасуу чөбөр диктант дээр логоо ярьэс та хасуу диктант дээр логоо ярьэ. Тэгмэд дээн жаадан да дүүл өдөөс чимхүүдэ тэгээд бодан чи болэс. За тэгээд нямбад суухдаа бас хэрэглэнүүдийг сайн бэлдсэн байх ёстой. Хамгийн түрүүнд өөрийн шүтэн ядан шүтэн юу байна тэрний үүднээс за тахил зам үйл нь бас төр төр байдаг. Тэгэхээр нэг төрлийн тахил тавихгүй байх юм шиг тийм. Тэгэхээр төр төр яг тухайн одоо ядан тэнгэр тэнгэрийнхаа бурхныхаа одоо тахилыг нь бэлдээд өөрийнхөө суудлыг бас бэлдэн хон хоч гэхмэд одоо хэрэглэгдхүүнийг заавал бэлдсэн байх ёстой гэдэг. Тэгэхээр энэ бол яа юм бүмтэй тэнэ
자쿠세샤 근데 자람바샤 근데 제 열다 근데 망고 뒤에도 망고 씨에 대한 소문도 다 뒤져 봐라 그랬어 마수르메 되게 비슷한 아 냠은 소화성은 벗었 어떤 소울리한 도어 가스 팀드기익 타이х гэдэг ч юм уу те барцсан саатыг хаах үднэс одоо өрөөнийхөө бислэлийн газраас дөрвөн талын янз бүрийн байршуулах гэх мэтчлэн одоо их олон бэлтгэл бас байдгаа. Миний оо замаараа зүтээд маний хамбийнэд зүтэн дөрмөн дөрвөн гэдэг цагаан сайн хандан чи идэм жилд дэлэ сэний асабац чи тутам сүзүнингалаа аниэ там бомжиан там я идэтэр туйне аниэ симпатэ нэгогодэс ани чилэ яма тус түжөө санаа тамдэс за төрөний хэлсэнчлэн маань уншнуу дарих уншнуу нэгсэн уншнуу амгийн гол нь бас шүтэнэ байрлуулаа зүв байрлуулаа сэтгэлийн хаан төлөвшлийг бас нэг хэрэгтэй сэтгэлээ одоо хэр тогтоон барьж байна тэрний хаан хэрэг бурхны ажиллал ороход бас хялбар байдгаа ани жижиг дэмэгэ өгсөн түгэнэ дэдэ сүсү цаата өг намбала сүсү юма мэтэн сүсү цаа энэ сүсү тамиг тэнэ тим тамиг тэ өг ран синг эн сүсү лүгэ ма тим нэ ани лүгэ ла мэ жижиг дэмэгэ өгсөн түгэ чилэв дэ наши ани төчү самбэ дэ наши сүсү гүлэ ма цаа сүсү сан симбэ мэ мин тхабэ дэ дэ чөгөлэс бурхан бурхан өмнө бэслэхта за төрөнгөөсөн солонго солонго шиг одоо гэрэл засарсан байлаа. Тэгээд тэр бурхныгаа одоо лагшин зарлаг таалхын эрдэм юу байна? Тэр бүхэн гэрлийн мөн чанартаа өөрийнхөө ороогоор ороод энэ дарь бэслэгчээсэн бол тарины зав эндээ гэж тайлбарлах ёстой байдаг. Тэгэхээр дам усаг дамиг жаргал хатвар шиг бидний юм тий. Дарих нь дам усагнаас үүссэн. Тэр нь одоо шингэлээ гэж бодох юм. Энэ жижиг дөмөдөд сүсэлламад ямэ таагаас маран сүсэлламад ламад сүсэлламад мөн өгөө гэгийн дэжиг сүсэл катинч ин дэдэ яни жижиг дөмөд ямэ самтаан гоос ян анги жижиг дөмөд ягун нэ ламад таваа гомгор ян нэг гэгийн дэ таваа гомгор самтаан гоос тий сам чиг гом санд гоос тэгээ бурхнаа бислэхта өөрийн хамгийн ачтай ачит одоо зайвь ламынхаа мөн чанар ялгалгүй тусгүй найдвалгүйгээр Бурхан бол дарих болон одоо өөрийнхөө багшиг мөн чанар нэг юм аа гэж бодож бацгаарай. Өөрөөсөө анаа утга зэшээ юм энэ цаг. Ой яа анаа цамцан цамжуулж дээ. Ани я моба зүгээр дээрээ чүн санаа яа гэж хөлөөч. Ани зүгээр тийм нэг амар дуусах юм яа гэдэг санагдаа. За тэгээ өнөөдөр цаг байгаа учраас би ингээд өндөрлөё. Тэгээд дараагийн хэрэг боломж гарах юм бол бүгдээрээ асуулт хариултаар ингээд энэ бүгдийн судалтын дараа хэлцэж болох юм аа. Тийм яа. Өөс юм аа, маш их яачмаа. Энэ маань сайн шүү дээ.